Орой мэнд хүргийн үзэгчдээ MBC News мэдээллийн хөтөлбөрийн баасан гарагийн дугаар хэлж байна. Мэдээллийн товчонд анхаарлаа хандуулно. 2020 оны хаврын тариалтын өрийн чанар аюулгүй байдалд урьдчилан сэргийлэх хяналт шалгалт хийн. Маргааш 2 дугаар сарын гэр хорооллын айл өрхөдийн хогийг ачиж эхлэн гэр бүл хүүхэд залуучдын хөгжлийн газар 1 дугаар сард хүүхдээ ирэх зорчигдсон 28 гомдол мэдээлэл хүлээн авчээ. Эдгээр болон бусад мэдээллийн дэлгэрэнгүй анхаарлаа хандуулно. Эхний мэдээ 2020 оны хаврын тариалалт эхлэхтэй холбоотойгоор аймгийн мэргэжлийн хэлтийн газраас урьдчилан сэргийлэх хяналтын ажлыг явуулж эхэллээ. Энэ ажлын хүрээнд Увс аймгийн Төмс хүнсний ногоо үр тарианы чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг аж ахуйн жиргэдийн тарих хүрнээс дээж авна хяналт шинжилгээнд хамруулах юм а. 2020 оны хаврын тариалалт эхлэхтэй холбоотойгоор аймгийн мэргэжлийн хэлтийн газраас урьдчилан сэргийлэх хяналтын ажлыг явуулж эхэллээ. Энэ ажлын хүрээнд Увс аймагт Төмс хүнсний ногоо үр тарианы чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг аж ахуйн жиргэдийн тарих хүрнээс дээж авна үн төлбөргүй хяналт шинжилгээнд хамруулж өрийн чанарыг тодорхойлох ажлыг 2 дугаар сарын 3-наас 3 дугаар сарын 7-ны хооронд мэргэжлийн хэлтийн газар зохион байгуулан явуулах юм а. За 2020 оны хаврын тариалалт эхлэхтэй холбоотойгоор мэргэжлийн хэлтийн ерөнхий газраас урьдчилан сэргийлэх хяналт шалгалтын өдөр дэмжирсэн байгаа. За энэ өдөр дэмжийн хүрээнд бол Увс аймагт үйл ажиллагаа явуулж байгаа Төмс хүнсний ногоо болон үр тариалдаг аж ахуй нэгж иргэдэд хамрагч явагдах юм. За энэ угаар ямар ажлыг өгдөх вэ гэвэл тарих өрийн хяналт хийхтэй. Өрийн чанарт тодорхойлох жаа. Тийм учраас тарих өрийн энэ тариаламжт маань одоо 2 сарын 3-наас 3 сарын 7-ны хооронд манай газар дээр авчираад өн төлбөрөөр шинжилгээнд оруулнаа. Энд бол үр тариа буюу улаан буудаа байж болно. Төмс хүнсний ногоо, жишээ нь төмс, луун, манжин гэх тарих бүх хүнсний ногооны өрний дээжүүдийг авчир шинжилгээнд хамруулах хэрэгтэй байгаа. Тэгээ энэ шинжилгээнд хамруулж газар тариалны тухай хуулиар бол тухайн тарих өр бол заавал шинжилгээнд хамрагдсан байна гэсэн хуультай байдаг. Энэ хуулийнхаа хүрээнд л та бүхэн одоо заасан хугацаанд манай газар дээр авчираад одоо энэ төлбөрөөр шинжилгээнд хамруулаарай гэж хэлье. Хяналт шинжилгээнд хамруулаагүй өрийг тариалснаас үүдэн намарт халдвар төвчин болон жимс хүнс ногооны хордлого ихээр гардаг бөгөөд тухайн тариаланчин ногоог шинжилгээнд оруулан ямар нэгэн эрсдэл гарсан тохиолдолд тариаланчид хуулийн дагуу арга хэмжээ авах тул тариаланчдыг тарих ногооныхоо өрийн дээжийг тариалахаасаа өмнө хяналт шинжилгээнд оруулж стандартад тохирсон үр мөн эсхийг шалгуулна тариалахыг мэргэжлийн хэлтийн газраас анхаарууллаа. Дараагийн мэдээ Улаангом төвчл үйлчлэгийн орон нутгийн төсөв төлбөрийн газар нь маргааш 2 дугаар сарын айл өрхийн гэр хорооллыг ачиж эхлэн сар шинийн баяртай холбоотойгоор ажиллах хүчээ 2 дахин нэмэгдүүлнэ. 2 дугаар сарын гэр хорооллын хогийг 15 өдрийн хугацаанд ашиг дуусгах төлөвлөгөө гаргана ажиллаж байна. Улаангом төвчл үйлчлэгийн орон нутгийн төсөв төлбөрийн газар маргааш гэр хорооллын айл өрхөдийн хогийг хуваарийн дагуу ачиж эхлэн сар шинийн баяртай холбоотойгоор үрдэн ажилдаг байсан ажиллах хүчдээр нэмээд 1 ковш трактор, 1 машин, 4 гөрөөш нэмж ажиллаж байгаа бөгөөд хүн амын тооноос хамааруулан 1 багийн хогийг 1-2 өдрийн дотор нийтдээ 15 хоногийн хугацаанд гэр хорооллын айл өрхийн хогийг ачиж дуусгах төлөвлөгөө гаргана ажиллаж байна. Хог ачих хуваарийн мэдээллийг иргэд багийн даргуулна орон нутгийн хоёр телевизээр зарлагдж байгаа зараас авах боломжтойг мэргэжилт нь хэллээ. За тэгэхээр 2 дугаар сарын гэр хорооллын хогийг бол маргааш буюу 2 сарын 1-нд ачиж эхэлнэ. Тэгэхээр 2 дугаар сарын хогийг бол битэл 15 хоног дуусгана авч дуусгана гэдэг. Одоо 7-8 хоногийн өмнө багийн даргаалт мэдээлэл хүргэсэн. Танаа зургтууд, саамаа зургтаар бүгд мэдээлэл тарагдсан байна. Гэр хорооллын айл өрхөд бол бүгд мэдж байгаа гэж битэл хаосч байна. Гэхдээ сануулгах маягаар энэ нэрэлцгийг өгч байгаамаа. 2 дугаар сарын гэр хорооллыг бол битэл 15 хоног дотор авч дуусгах энэ гэсэн асуулт ирж байгаа. Тэгэхээр түрүүн болвол 1 ковшинж болооч 2 машинж болооч 4 өрөвчтэй ажилд байсан. Одоо бол дахиад 1 ковш трактор нэмэгдэн, 1 машин нэмэгдэн, дахиад 4 өрөвч нэмэгдэн. Тэгэл нэг багийн нөгөө хүн амын юунаас шалтгаалаад 1-2 өдрийн дотор авч дуусгана гэх ингэ тооцоод ажиллаа төлөвлөлөөд энийг өглөө бүх хүмүүстэй яриад бүх юм шийдлээ. 2 дугаар сарын хогийг сар шинийн баяраас 7 хоногийн өмнө ачиж дуусгах бөгөөд дараах хуваарийн дагуу ачна. За 2 дугаар сарын 1-нд бол 5 дугаар баг. 2 дугаар сарын 2-нд 1 дугаар баг, 3, 4, 6 дугаар баг, 5, 6, 4 дугаар баг, 7-нд 11 дугаар баг, 9-нд 10-нд 7 дугаар баг, 10-нд 2 дугаар баг, 11-нд 12-нд 9 дугаар баг,
13, 14, 10 дугаар баг 12 дугаар баг бол 15-нд ингээд 2 дугаар сарын хогийг хашаа дуусна. Учир шалтгаан юу гэхэд түрүүн бас хэлсэн байдаг. 2 дугаар сарын хог бол Монголын уламжлалт цагаан сар болж байгаатай холбогдуулаад бид 7 хоногийн өмнө айл ерөөхдөө хойг хач дуусгая. Манай хүмүүс бол мэдээж бас гэр оролтоо цагаан сарын бэлтгэл ажлын тэр гээд ингээд байран дээр бол анхаарлаа хандуулж ажиллахаар энэ хүмүүсийг бол 7-8 хоногийн гэр оролтыг хач дуусч байгаамаа. 2 дугаар сарын 15-наас хойш бол гэр оролт бол хог гарахгүй, айлууд бол 3 сарын 1-ээс үтэл хуваараа гаргаад 3 сарын ажилтыг хийнэ. Иргэдийн ухамсаргүй байдлаас үүдэн өмнө саруудад хог ачсны дараа гудамжинд хогоо гаргаж тавих улмаар орчин тойрноо бохирдуулах зэрэг үйлдэлүүд гарч байсан. Улаан төгсөл төсөл орон нутгийн төсөв үйлдвэрийн газар иргэдийг хогоо хугацаанд начуулж хэвшүүлэх тал дээр нэлээдгүй анхаарч ажиллаж байгаа бөгөөд 2 дугаар сард баг тус бүрт хяналт тавьж хог ачсны дараа улаан сумын байгаль орчны байцаагч нартай хамтран багуудад хяналт тавих юм байна. За саяхан өнгөрсөн 7 хоногт танаа зургтыг, саамаа зургтыг аваад бидүүл гэр ороолын ачаа явсан байсан айлуудын хогийг бол газар дээр нөхцөл сурвалжлах гэсэн тавд мэдж байгаа. Учир шалтгаан юу гэхээр бидүүлийн ажлыг үг хэлээр биш үйлдэлээр тэр хүмүүс доошоо хийж байна. Одоо энэ цаг хугацаанд начдаг цаг хугацаанд начуулахаар арт талд нь гаргаад тавьчихдаг төв гудамж толоо машины хөлгөдлөгөө хоошоо гээл ингээл бүх юм ингээл асуудлыг үүсдэг учраас энэ асуудлыг бол бидүүл удаа тэгэхгүй удаа тагаад 5 дугаар хогийг маргааш чачаад нэгтгэдээс зүтгэл 5 нэг гэсэн багууд явна танаа зургт саама хоёлыг нь аваа явна. Яагаад тэгэхээр хэний муу дурлаад байгаа юм биш. Бид хэд бол бас цаг хугацаанд ажиллаа гээ. Цаг хугацаанд нь хогоо гаргаж тавьж ажуулах юм хөвшилж сурах гэдэг юм аа. Дараагийн ажил явуултанд болох төр бид байгаль орчны байцаагч авч байгаа. Газар дээр нь одоо тэр хууль эрх зүйн ямар агт байдгийн тэргээр нь асуудлыг шийдвэрлэнэ. Зүгээр бидвэл бол цаг хугацаанд ачдаг дараа нь гаргаад тавьдаг ингээл дараа нь нухаа садалдаг, шоу садалдаг ингээд нэг хогны асуудал яригдаад байгаа. Цаг хугацаанд гаргаад тавьчихсан нөхцөлд бол бидвэл цаг хугацаанд аваа явчихж байгаа. Тийм учраас энэ хүмүүс одоо хогоо сайн атж байгаа гэж байгаа мөтөлж зарим нэгэн айлууд бүгд айл биш шүү. Хороолын жишээ 7 хогийн цөөхөн айлууд 11-ийн цөөхөн айлууд ийм асуудал гаргасан. Иргэд тухайн сарынхаа хогны хуваарийн дагуу хогоо ачуулж хэвшүүлэх шаардлагатай бөгөөд ямар нэг өөрсдөөс нь шалтгааллах нөхцөл буюу хог ачих үед гэр орондоо байгаагүй тохиолдолд хог ачаад явсны дараа хогоо гаргахгүй байх дараа сарын ээлжин дээр ачуулах шаардлагатай юм. Цаашид улаан төгсөл үйлчлэгээний газраас хог ачсны дараа багуудад байнга хяналт тавьж ажиллах юм байна. Улс аймгийн цагаан архын сумын ховд багийн 5 бэлчээр гэдэг газарт өчигдөр 9 цаг 15 минутанд 3.9 магнитудын хүчтэй газар хөдлөлт болсон байна. Аймгийн онцгой байдлын газраар дамжуулан Тус аймгийн засаг даргаас тодруулахад сумын төвийн иргэдэд чичирхээлэл мэдэгдсэн боловч сохирол учраагүй гэж мэдээлсэн байна. Улсын эхний нутаг завхны хойд говьалтай Баянгарын өмнөд хэсгээр олон жилийн дунджаас хөйтөн бусад нутгаараа дунджийн орчин байх төлөвтэй. Нэг бол нь 2 дугаар 10 хоногийн эхний хагасд ууснаар идэр тис хөрөн бэлчрийн хөндөй завхан голын ихээр шөндөө 35-аас 40 хим, өдөртөө 23-аас 28 хим, алтай нь өвөр говьор шөндөө 16-аас 21 хим, өдөртөө 5-аас 10 хим хөйтөн, бусад нутгаар шөндөө 24-өөс 29 хим, өдөртөө 14-өөс 19 хим, бусад нутгаар шөндөө 24-өөс 29 хим, өдөртөө 14-өөс 19 хим хөйтэн байна. Мөн 3 дугаар 10 хоногийн сүүлчээр эхний нутгаар хөйтний ирсээс сулран бусад хугацаанд ууснаар идэр тис голын хөндөй хөрөн бэлчээр завхан голын ихээр шөндөө 32-аас 37 хим, өдөртөө 19-ээс 24 хим хөйтэн, алтай өвөр говьор шөндөө 13-аас 18 хим, өдөртөө 2-аас 7 хим хөйтэн, бусад нутгаар шөндөө 21-ээс 26 хим, өдөртөө 10-аас 15 хим хөйтэн байна. Энэ сард Баян улгийн Баянгарын өмнөд хэсгээр ховд говьалтай нь эхний нутгаар дунджаас ахиу бусад нутгаар дунджийн орчим хурдтундас орох төлөвтэй байна. Улсын онцгой комиссийн шинэ коронавирусын дэгдэлтэй түүний урдчлан сэргийлэх хүрээнд авч хэрэгжүүлэх арга хэмжээний тухай Монгол Улсын засгийн газар 30 дугаар тогтоолын хэрэгжилтийг хангаж ажиллах хүрээнд гарч буй цаг үеийн асуудлыг нэгтгэн хэлэлцэж дараах шийдвэрийг гаргалаа.
Бүгд найрамдах Хятад ард улсын Ухаан хотод дах Монгол оюутнуудыг тээвэрлэж ирэхэд шаардлагадах 53 мянган ам.долларын зардлыг засгийн газрын тусгай сангаас гаргах, бүгд найрамдах Хятад ард улс болон шинэ коронавирусын халдварын голомт газраас ирсэн с жигтэй иргэдийн өвчний нууц үеийг дуустал тусгаарлах, төрийн золголт нутгийн зөвлөл албан байгууллагууд хамт олонний золголт хийхгүй байх, сар шинийн баярын үндэсний бүхий барилдаанд зэрэг нийтийг хамарсан спорт урлаг сургалтын арга хэмжээг явуулахгүй байх, сар шинийн баяраар иргэд хол зөрчихгүй, олноороо цуглахгүй гэр бүлийн хүрээндээ тэмдэглэхийг зөвлөх, хилийн бомбтууд галт тэрэг нисэх буудлын нийт ажилчид хил гайлын нэвтрэх хэсэгт онцгой нөхцөлд ажиллаж байгаа албан агчдын аюулгүй байдлыг хангах, нэг удаагийн хамгаалтын хувцас хэрэглэлтэй болгох түүнд шаардлагах төсвийг шийдвэрлэж ажиллах, галт тэрэг хот орны автобус Улаанбаатар хотод дах нийтийн тээврийн хэрэгслийг байнгын ариутгах шинжилгээнд хамруулах, түүнд ажиллаж байгаа ажилчдыг хамгаалах хэрэгсэл ариутгахын бодисоор хангах, хот орнын зам дагуух хоолны газруудын ариун цэвэр ариутгахын ажилд дэмжлэг үзүүлэх зэрэг ажлыг холбогдох байгууллагууд чиглэлээр нь зохион байгуулж ажиллахыг үүрэг олголоо. Өчигдрийн байдлаар Монгол улсад шинэ коронавирусын халдвар илрээгүй мөн Япон улсад үйлдвэрлэгдсэн багажны тусламжтайгаар 24 цагийн дотор шинжилгээний хариуг бүрэн гаргаж байгаа бөгөөд 50 с жигтэй тохиолдол бүртгэгдсэн шинжилгээний дүндэг үгүйсгдсэн байна. Халдварсан цээж давчдсан зэрэг шинж тэмдгийн улмаас сэжиглэгдэж тусгаарлагдсан 14 иргэн байна. Тэдний шинжилгээний эцсийн хариуг хүлээж байгаа юм. Бүгд найрамдах Хятад ард улс иргэдээ гадаад улс орнууд руу зорчих эсэхэд тодорхой хязгаарлалт тавьсан. Монгол улс руу нэвтрэх Хятад иргэдийн зорчих хөдөлгөөн эрс буурсан. Түүнчлэн манай талаас жуулчны визийн олголтыг төр зогсоосон, харин бүгд найрамдах Хятад ард улсаас эх орондоо өөрийн хүсэлтээр ирж буй бүх иргэдэд хүндрэл бэрхшээлгүй нэвтрүүлэх ажлыг шуурхай зохион байгуулж байна. Гэсэн хэдий ч бүгд найрамдах Хятад ард улсын өөр Монголын өөртөө засах орны 90 хотод 200 гаруй монгол иргэний богинолын үсэд буюуг тус хотын консулын газар болон холбогдох байгууллагуудтай хамтран 2020 оны 1-р сарын 31-ний өдөр 4 автобусаар авчирхаар хоёр тал тохиролцож чадсан байна. Хэдийгээр коронавирусын дэгдэлд гарсан ч хилийн бомбуудыг хаахгүй, экспорт, импортын ачаа тээвэрлэлт болон бусад үйл ажиллагааг 20 цээрийн дэглэмийн хүрээнд өргөжлүүлэх хэмээн Улсын онцгой комиссиос шийдвэрлэлээ. Улсын онцгой комиссийн өчигдрийн уралдаанаар төрийн золголт нутаг хүснийхний өрг садан албан байгууллагаараа нийлж цагаан сар тэмдэглэхийг хязгаарлах шийдвэрийг гаргасан. Ийм шийдвэр гарснаар энэ жилийн цагаан сарыг зөвхөн төрлийн хэмжээнд цомхон хүрээнд ёслохоор болж байна. Мөн олон нийтийг хамарсан арга хэмжээ тэмцээн уралдаан тоглолтыг 3-р сарын 2-ны хүртэл хугацлаад байгаа боловч цагаан сарын барилдаан болох хэсэг нь тодорхойгүй байсан юм. Энэ жилийн цагаан сарын барилдааныг хийхгүй байх албан шийдвэрийг засгийн газраас гаргалаа. Улсын хурлын шуулганы хаалттай хуралдаанаар Номдоо баярын бүрэн эрхийг төдийлзүүлэхээс асуудлаар нууц санал хураалт явуулсан. Санал хураалтанд 58 гишүүн оролцож 30 бүрэн эрхийг төдийлзүүлэх санал өгч 28 гишүүн авч үлдэх саналыг хөргүүлсэн. Бүрэн эрхийг төдийлзүүлэх тогтоолын төслийг батлах санал хураалт явуулж дэмжигдэхгүй бол чөлөөлөгдөх хүсэлтийг хэлэлцэн гэдгийг улсын хурлын дарга Зандан Шадар хэлж байсан юм. Тэгвэл улсын ерөнхий прокуророос ирүүлсэн хүсэлтэнд үндэслэн улсын хурлын гишүүн Номдоо баярын бүрэн эрхийг төдийлзүүлэх нууц санал хураалтын тогтоолын төслийг алавжуулах санал хураалт явуулж, санал хураалтанд оролцсон гишүүдийн 76.3% саналаар улсын хурлын гишүүн Номдоо баярын бүрэн эрхийг төдийлзүүллээ. Дараагийн мэдээ, аймгийн гэр бүл хүүхэд залуучдын хөгжлийн газрын хүүхдийн эрх зөрчигдсөн гомдол мэдээллийг цаг тухайд бүртгэн хүлээн авч, холбогдох байгууллагатай хамтран ажилладаг гэр бүл хүүхэд залуучдын хөгжлийн газрын 1-р сард хүүхдийн эрх зөрчигдсөн 28 гомдол мэдээлэл хүлээн авчээ. Хүүхдийн эрх зөрчигдөх гол их үндэс нь эцгийнхээ хариуцлагагүй байдал хүүхдийн өмнө хүлээсэн үүргээ биелүүлдэггүйгээс болдог байна. Аймгийн гэр бүл хүүхэд залуучдын хөгжлийн газар 2020 оны 1-р сар гарснаар хүүхдийн эрх зорчигдсон 28 мэдээлэл хүлээн авсан байна. Хүүхдийн эрх зорчигдож байгаа гол их үндэсний цаана хүүхдийн өмнө хүлээсэн үүргээ биелүүлэхгүй байгаа эцэгчүүд байгаа юм. Аймгийн гэр бүл хүүхэд залуучдын хөгжлийн газарт бүртгэгдсэн хүүхдийн эрхийн зорчлын эрхтэх нь эрүүл ахуйн шаардлагад нийцээгүй орчинд хүүхдийг өсгөх, насан туршаагийн хүүхдээр хөдөлмөр эрхлүүлэх, хүүхдийнхээ дэргэд архитан согтурах, хүүхдээ сургууль завсардуулах зэрэг зорчлууд ихээр бүртгэгджээ. Улсын аймгийн гэр бүл хүүхэд залуучдын хөгжлийн газарт хүүхдийн эрх зөрчигдсөн гомдол мэдээлэл 2020 оны 1 сарын байдлаар 28 гомдол мэдээлэл ирсэн байна. Тэгэхээр энэ гомдол мэдээллийн одоо ихэнх нь ямар асуудал хамаарч байна вэ гэвэл хүүхдийн эрх зөрчигдсөн тэгээ хүүхдийн өмнө хүлээсэн эцэгчүүд үүргээ биелүүлэхгүй байна. Хүүхдийн амьдарч байгаа орчин нөхцөл эрүүл ахуйн шаардлагад нийцээгүй. Хүүхдийн нөгөө анхдагч амьдрах хэрэгцээг хангахгүй байна гэсэн ийм гомдол мэдээлэлүүд байгаа даа. Тэгээд яг хууль дүрм журмын дагуу бид нар бол
28 тохиолдол болгон дээрээ нийгмийн ажилтнууд болоод хүүхдийн хамгааллын мэргэжлүүдэд ажиллаад ингээд ажиллаж байна. Ачаалал нэлээд ихтэй ажиллаж байгаа. Тэгээд онцлог ганц нэг эцэг эхчүүдийн анхаарах ёстой зүйлүүдийг бас Усан аймгийнхаа хамт иргэдийн өмнө бас хүргэе. Тийм ээ, олон нийтийн хэвлэл мэдээллийн хэрэгслээр бас ингээд хэлж ярий, ойлгуулъя. Юу нь болдгийг, юу нь болохгүй байх уу гэдэг зүйлийг хэлж тухай бүрд нэг нэвтрүүлэг хийж асуудал хөндөж явахгүй бол болохгүй юм байна гэж үзэж байгаа. Тэгэхээр өнөөдөр энэ телевизээр олон түмэнд бид нар юу хүргэх ёстой байсан бэ гэвэл насан туршийн хүүхдэрээ ажил хийлэгдэг. Энд чинь өөрөө хөдөлмөрийн нийгэм хамгааллын яамны сайдын 2016 оны АА 36 дугаар тушаал гэж байдаг. Ямар ажлыг хүүхдэр хийлгэж болох юм, ямар ажил хөдөлмөрийг хүүхдэр хийлгэж болохгүй, тийм ээ. Хүүхдийн насанд тохирсон хөдөлмөрийг хийлгээд насанд нь тохироогүй тийм одоо хүнд ажлуудыг хийлгэхгүй байх тусдаа ажлын байрны хоригдсан жагсаалт гэж байдаг. Тэгэхээр насанд хүрээгүй хүүхдээр одоо ажлын байрны хоригдсан тийм ажлыг хийлгээд байгаа учраас энэ маань ажил олгогчоос шалтгааллахгүй байна. Дандаа эцэг эхчүүдэд шалтгаалж байна гэж үзэж байгаа. Аймгийн гэр бүл хүүхэд залуучдын хөгжлийн газар 1-р сард бүртгэгдсэн хүүхдийн эрхийн 28 зөрчилдөр нийгмийн ажилтан хүүхэд хамгааллын мэргэжилтнүүдэд ажиллуулж насан туршаагүй хүүхдээр хөдөлмөр эрхлүүлдэг үнэлгээний судалгааг хийлгэсэн байна. Манай аймгийн тухайд хөдөлмөр эрхлэдэг насан туршаагүй 224 хүүхэд, сургууль завсардсан 165 хүүхэд байгаа гэсэн тоо баримт бий. Сургууль завсардсан хүүхэд хөдөлмөр эрхлэх нь их байдаг байна. Хүүхдийн орчинд гэртээ архитан согтуурдаг. Тийм ээ. Тэгээд хүүхдийн хажуу тамхи татчих гэр нь бол тэр чигээрээ цэнгэрсэн утаа. Ажилгүй байна, ядууралтай байна, амьдрал хэцүү байна гэчгээд тэгээ архиудаг мөнгийг эцэгчүүд яаж олоод байна? Бид нар мэдээж эрхүүхийн байгууллага чинь тэрийг судлаа шүү дээ. Тэгээд одоо хөдөлмөрийн нийгмийн хамгааллын яамны сайдын тухайн гэр бүл дээр нөхцөл байдлын үнэлгээ хийдэг тэр асуудлаар мэргэжлийн нийгмийн ажилтнууд үнэлгээ хийгээд ингээд ажилласан чинь хоёр хүүхдийг сайхан хөдөө яваад ажил хийлгүүлдэг. Тэгээ хүүхдүүд бол сургууль завсардсан сургууль сурдаггүй. Уг нь бол сурсан бол одоо 10 дугаар ангийн, 11 дугаар ангийн тий 8 дугаар ангийн, 7 дугаар ангийн хүүхдүүд байж ах хэвээр. Гэтэл хүүхдүүд сургууль завсардсан. Насан туршийн боловсролд сууж ясан нэртэй. Тэгээд бас хүүхдүүд хоолоод ч юм уу тий бас нэг жоохон тааламжгүй байсан учраас сургуулаа ингээд орхичихсан. Тэгэнгүүт ээж аауд нь малчтаа гэрээ хийгээд хүүхдүүдэд хөдөө малдар гаргадаг юм байна. За тэгчээд 19 оны 7 сарын 20-нд хүүхдийг явуулсан. 10 хоногийн хугацаатай явуулсан. Тэгчээд сая 2020 оны 1 сард саяхан бид нэр 5 дахь өдөр өнгөрсөн 5 дахь өдөр очиж бид нар хүүхдийн хөдөлмөр эхлүүлж байгаа айл дээр нь очиж бүр хүүхдийг авах гээд очисон л доо цагдаагийн байгууллагатайгаа тухайн багийн засаг даргатай хамт очиод авч чадлагүй ирсэн. Харин нэг малчин бол айгүй үүргээ мэддэг их мундаг малчин байсан. Сайхан мал ахуйтай, ажил амьдралтай мундаг малчин хүүхдээр ажил хийлгүүлдэг байсан байлээ, тусалцуулдаг байсан байлээ. Тэр хүн харин үүргээ биелүүлээд 2 хүүхдийг авчирч өгсөн. Тэгээд хүүхдээс нөгөө сарынхын хөлсийг бол зарим нь өгдөг, зарим нь өгдөггүй, зарим нь хувцснаар авч өгдөг, зарим нь хувцснаар авч өгдөггүй юм байна. Тэгээд 7 сарын 10-наас хойш ингээд гэртээ ирээгүй хүүхдийн тухайд болохоор усанд ороогүй байна, үсээ засуулаагүй байна. 7 сард ээж аваасаа явахдаа ямар л байсан тэр үс нь ургаад халимагтай болсон байна. Тийм ээ? Хүүхэд усанд ороогүй сайрцсан байна. Үнэхээр хэцүү байдалтай болсон байна. Тэгэхээр бид тэр хүүхдүүдийг авчраад ээж аавд нь хариуцлага зүйлээ зөрчлийн хэрэгнийгээ шалгаад тий энэ хүүхдүүдээр ийм ажил хийлгүүлсэн байна. Төдөө хугацаагаар өөрсдөө асран хамгаалах хараалцны мэдсэг үргээ биелүүлээгүй байна гэдэг байдлыг ингээ хариуцлагажуулаад бид нар хүүхдүүдийг гэр бүлд нэргэн нэгтгэсэн. Архиужсэн тэр эцэг эхийн хажууд хүүхдийг байлгахгүй гэд 2-оос одоо 8 насны бил 9 насны бил 3 хүүхдийг нь аваад төр хамгаалах байранд байлгаад хөдөлмөр эхэлжсэн 2 хүүхдийг нь хөдөөнөөс авчраад бас төр хамгаалах байранд аваад тэгжээж эцэг бас хүүхдгүүгээр нэг гэрт нэг 2 3 хонууллаа л да. Тэгж жагаад нөгөө эцэг ихийг хариуцлагын гэрээ байгуулад эцэг ихт нь хүүхдийг нэргэж одоо хүлээлгэж өгсөн ийм асуудал байна. Гэр бүл хүүхэд залуучдын хөгжлийн газраас өмнө нь хүүхдийнхээ дэргэд архитан согтурдаг шөнөөрön цагаар хүүхдээ хараа хяналтгүй гудамжинд явуулж байсан иргэдтэй холбоотой асуудлын талаар мэдээлэл өгч байсан бол энэ удаад насан туршаагүй хүүхдэрээ хөдөлмөр эрхлүүлж байсан эцгийн талаар мэдээлэл өгсөн юм. Тухайлбал 9-р багийн иргэн насан туршаагүй 2 хүүхдээ хөдөө малчин айлдам хөдөлмөр эрхлүүлж хүүхдийнхээ олсон мөнгөөр архитан согтурж хүүхдийнхээ эрхийг зөрчсөн нэгэн гэр бүлийн талаар мэдээлэл өгсөнийг та бүхэндээ хүргье. Хөдөлмөр эхэлж байгаа хүүхдийн тоо бол сургууль завсарсан хүүхдийн тоо нэмэгдэх тусам хөдөлмөр эхэлж байгаа хүүхдийн тоо нэмэгдээд байдаг. Яагаад гэвэл хөдөөж байгаа салбарт эцэг эхчүүд мал ахуйдаг хүч хүрэхгүй байна. Одоо газар тариалан эрхлээд хүн хүчин дутагдлаа гингүүт нь хүүхдээ бараа болоод гараад авчдаг. Тийм учраас боловсралгүй тийм ээ уншиж бичиж чадахгүй суур боловсрал буюу бүрэн дунд боловсрал эзэмшээгүй хүүхдийн тоо ихтэй байна гэж байгаа. Тэгэхээр хөдөөж байгаа салбарт ажиллаж байгаа хүүхдийн тоо ч одоо ингээд 165 гэсэн тоотой явж байгаа шүү дээ.
Тэгэл яг хөө эцэгтэй тусалж байгаа нэртэй боловч энэ мэтлэнгийн байдлаар хүүхдүүдэд хөдөө авч хүмүүст ингэж ажил хийлгэж байгаа нэртэйгээр сарын 300 мянган төгрөгтэй нэг хувцас сунар сүү мах авчаал тэгээд өөрөөсөө тэрийг авч хэрэгжилчээд хүүхдүүдэд ажил хийлгээ байгаад байдаг ийм асуудал байна. Хүүхдүүдээс авсан мэдүүлгээр бол үнэхээр өрөвдөлттэй зүйл ярьж штэ. Гэртээ очимоор байдаг, гэртээ явах эрх байхгүй надад. Аав ээжтэйгээ ярмаар байдаг. Надад аав ээжтэйг ярих эрх байхгүй. Яриулдаггүй. Тэгээд хармаар байжтай гэхэр чинь чи сүртэй одоо хий тончилтаа энэ төргээл байлгаад байт юм байна. Ерөөсөө л малчин хүмүүс бас их Монгол хүний нэг сайхан бас чанар байдаг те. Хэлсэн амдаа ингэж хурч байдаг те. За хүүхдээ чи 2 сар сайхан ажил хийлгэлээ баярлаа гэд хүүхдийг аюуд ирэх ёстой. Энэ хүүхдийг одоо надад ингээд ажил хийгээд байгаа мөртлөө энэ хүүхдийг би насан туршийн боловсрол эхлэнгүүт нь хичээлд нь явуулчихъя. Бас ингэ боловсралтай болгоод авчия гэдэг байдал дээр ерөөсөө өөрийнх нь хэрэгцээ хангаж ивэл бусдын хэрэгцээ хэрэггүй гэдэг байдлаар ингэж хүүхд хэрэгт өрчих байгаа асуудалтай бид нар тэмцэнэ. Анх хүүхдээ мал маллуулахаар хөдөө явуулахдаа тухайн малчидад 10 хоногийн хугацаатай тусалцуулахаар 2019 оны 7 дугаар сард явуулсан боловч тухайн малчид нь 4-5 сар мал маллуулж хүүхдийн хөдөлгөөр ирсэн мөнгийг нь эцгэгт нөгч зарим үед хөснийхөө оронд мах сүү зэрэг хүнсээ зүйлөгдөг байсан бөгөөд тухайн хүүхэд гэртээ харах гэхээр явуулдаггүй, ээж аавтаа нуцаар яриулдаггүй байсан бөгөөд хүүгээ холбоогүй байгаад байхаар ээж аав нь аймгийн гэр бүл хүүхэд залууч төгөлийн газарт ханджээ. Нөхөр 6 хүүхэдтэй. 16-аас 3 насны. Би хүүхдээ ингээд насан туршиг хүүхдээ ингээд айлт малч нар явуулсан. Эхлээд 15 хоногээр авч явна гэдэг явуулсан байхгүй аль нь. Тэгээд явчихад нөгөө хоногоос нь зөрүүлээд тэгээ би энэ байгууллагад хандсан. Манай хүүхдийг ирээс өвчмөцсөр яриулаач гэхлээр хамгийн сүүлд ярахт нь чи өгдөг газраа өгөө гэгээд надад өргөдлөө гаргаад өг гэхээр би өгсөн энэ байгууллага. Ер нь насан туршийн хүүхдийг хөдөлмөр эрхлүүлээд одоо тэр олсон мөнгөөр нь одоо амьдрал хуугаа залгуулдаг байсан баг. Ер нь сард хичнээн мөнгө төгрөг аваад тэрийг юунд зарцуулдаг байсан бэ? Тэрийг нь дээл хоол хүнсэнд зарцуулдаг байсан. Хүүхдийн цааш насан туршийн хүүхдийг ингээд ажил юу хийлгэж болохгүй. Тий. Тэгээ сургууль соёл тэр албан бус дэвжсэн байхгүй манай хүүхд. Харин явуулахар тэгээ сурч чадахгүй байна чи юу чадахгүй байна гэдэг ангийн хүүхдээ шуулаад байна гэдэг явдаг байсан. Маш их юм ойлгож авлаа энэс хойш. Тэгтээс тийм болохгүй өрөө болгоно эргүүд ирж байгаа. Хөдөлмөр эхлэж байсан хүүхдийн тухайд малчин айлдаа их хвчлэн даах сургаж, мал маллаж, өхрийн бас түүх зэрэг ажлуудыг хийдэг байсан бөгөөд даах сургах хэцүү заримдаа унаж бэртэж байсан талаараа ярьж байсан юм. Тэрээр бусдын адил сурах хүсэл эрмэлзэлтэй том болоод Батсүр аврах шиг том нэртэй бүх болохыг хүсдэг боловч одоо түүний мөрөөдөл аав ээжигээ ажил хийж ойртон болно, дүү нарт нь анхаарал хандуулахыг л хүсэж байгаагаа хэлж байсан юм а. За миний дүү хэдэн настай? 14. Энэ хугацаандас ингээд одоо насны хүрээ өчгсөн одоо айлд 2-3 айл дамжиж одоо хөдөлмөр эрхэлсэн гэж юм тийм ээ. Тэгэхээр тэр айлд одоо яг хөдөлмөр эрхлээ явж хахад ямар хүндрэлтэй талууд ирэн гарч ирсэн бэ? Дандаа хангалмаар мал арж өгдөө шүү дээ. Энийг сурах гэдэг. Тэр энэ дээр муурдаа сурах. Тэр нь тэр үед яг бэртэж гэмтжсэн тохиолдол ирэн гарч ирсэн үү? Нэг ганц л одоо үнсээ. За санамдгаа байдлаас нэг төлсөн. Тэгээд үнсээ. одоо чамд би чинь бэртэл байна уу? Тохон мултарсан. Энэ мориндын дараа хичнээн мултарсан. Тэрийг одоо тэр мал малжсэн хүмүүсээс одоо эмчлүүлэмж гэдэг юм уу ээж авдаа хэлэхэд одоо юу гэж хэлж ирсэн бэ? Энэ зэргийн юм ямар ч юм айдлаа гэдэг шүү дээ. Өөрөөр хичээл ном дээр хэр сонирхолтой байсан. Тэг хүүхдээ шоолтаалаар барьсан. Өөрөө сонирхолтой тийм ээ. Хичээл сурах. Тэг энэ одоо байрлалтай сонирхолтой. Тэр нь ирээдүйд ямар мөрөөдөлтэй юм бэ? Би байрлалтай том бүх болно юм байна. Хин шиг бөхөл. Батцаар аврах гэдэг. Одоо тэгээд цаашдаа одоо яа гэж бодож байна? Одоо ээж аав нь өөр дээр авчлаа. Хүүхдүүдэд одоо сургуульд сурганаа гэсэн мэдээлэл сайн өгч байна. Тэгээд тэр ах нар ч өөрөө тэднэр мэддэг юм бол гэдэг шүү дээ. Тэр мал малж байгаа хүмүүс үү? Тий. Цаашдаа аав ээжигээ ямар байгаасаа гэж бодож байна те. Энэ хүүхдийн байгууллагын зүгээс юу хийгээсэ гэж бодож байна. Ажил хий гэж бодож байгаа шүү дээ. Чи дахиад өөрөө Нөгөө тэр аав ээжийг ажил хийлгэж ажил болоод өгчээсэ гэж бодож байна.
Энэ мэт байдлаар хүүхдийнхээ сурч боловсрох, эрүүл аюулгүй орчинд амьдрах эрхийг хязгаарласан эцэг эх хүүхдийнхээ өмнө хүлээсэн үүргийг биелүүлээгүй олон хэрэг дээр аймгийн гэр бүл хүүхэд залуучдын хөгжлийн газар холбогдох байгууллагуудтай хамтран ажилладаг. Өнгөрсөн жил гэр бүл хүүхэд залуучдын хөгжлийн газар 10 настай Б өвлийн амралтаараа мал хариулж яваад 2 гараа хөлдөөн аймгийн нэгдсэн эмнэлэгтээ ирээд 100 гарын сарвуу хэсгийг тайруулж тахир дутуу болсон хэргийг илрүүлэн ажилласан байдаг. 10 настай хүүгийн тухайд мал эргүүлэхээр явсан 10 настай хүүгийн өгсөн мэдүүлэгт 7 настай 2 дугаар ангийн дүүтэйгээ ээлжилж 10 цагаас үдээс хойш 15 цаг хүртэл мал хариулдаг. Гэрээс 2 км орчим газар малаа эргүүлээд ирж байтал дараад 1 гарын шүрмэс татаад гар хөлдөхгүй болчихсон гэж мэдүүлэг өгсөн байдаг. Хүүгийн аав хэлэхдээ 1-р ангиас хойш байнга л малаа эргүүлж ирдэг байсан. Намайг адуунд яваад ирж байхад хүү мөр ам авч нисээд дийлдэхгүй байна гэж ярьсан. Би адуунаас ирж байсан тул хөрөөгөө яарн очиход хүү гар халууцаад байхаар нь бэлигээ аваад өвлөлчлөө гэд бэлигүй гар нь хөдлөх болчихсон байсан. Тэжээлийн мөр байсан тул мөрийг нь тавьж хөөгөөд хүүгээ моцоглоор авч гэртээ ирээд хүүтэн усанд гарыг нь хийсэн гэсэн мэдүүлэг өгсөн байдаг. Энэхүү мэдүүлгээс үзэхэд өвлийн 30-аас 40 хэмээн цастай хүүтэнд 7 настай 10 настай хүүхэд мал хариулан гэдэг Монгол малчдын хувьд байдаг л гэрийн ажил гэж хайхрамж болгоомжгүй хандснаас хүүхэд насан туршдаа тахир дутуу ирэмдэг болж хохирч байна. Тиймээс эцэг эхчүүд хүүхдтэй хайхрамж болгоомжгүй хандсан тохиолдолд хүлээлгийг хариуцлагыг нэмэгдүүлэх, цаг үеийн тохиромжгүй онц аюултай үзэгдэл бүхий нөхцөлд мал хариулах ажил хийлгэсэн насанд хүрээгүй хүүхдийн хөдөлмөрийг төвчшгүй хэлбэрийг зөрчлий болон холбогдох хуулинд хуульчилж өгөх шаардлагатай байгаа юм а.